Энэ охины Халуна гэдэг. Тэр 10 настай. Халунагийн аав замын цагдаа болохоор тэр замын хөдөлгөөний дүрмээр төрчлөгийг сайн баримталдаг. Найз нартаа үлгэр дуурайл болдог сайн охин юм. Харин энэ хүү Бороо гэдэг. Халунатай нэг ангид сурдаг. Бороо замын хөдөлгөөний дүрмээ хаяа хаяахан зөрчдөгч Халуун түнд байнга самарч байдгийг ачаар одоо замын хөдөлгөөний дүрмээ сайн баримталдаг болсон. Заман цангахтай заавал ногоон гэлээр хавцтай. Тэр ногоон гэлээр лассан мэн шний. Үгүй дээ, машин зэрүүлсэн гэсэн дэх ягоон зэрүүлсэн гэсэн гэж өөрөөр хэлэхгүй. За за, ногоон гэлээр лассан одоо хоёул ногоон гэлээр гарчихгүй. Гэрлэн тохиолбол тээврийн хэрэгсэл болон явган зорчигчдыг аюулгүй зорчиход тусалдаг тохиолдол юм. Тохиолдол нь улаан, шар, ногоон гэсэн дараалалтай байдаг. Гэрлэн дохоог замын хамгийн аюултай хэсэгт байрлуулна. Хэрвээ чи замын гарцаар гарч байх үед ногоон гэрэл анивчиж байвал битгий яваарай. Ногоон гэрэл бүтэн ач байх үед л явах хэрэгтэй. Явган зорчигчдод зориулсан гэрлэн дохоо нь хоёр хэсгээс бүрддэг. Улаан гэрэл буюу зам хөндлөн гарахыг хориглоно. Хүүхдүүд та бүхэн энэ үед ногоон гэрэл асахыг хүлээн зогсох хэрэгтэй. Явган зорчигчдод зориулсан ногоон гэрэл асах үед зам хөндлөн гараарай. Одоо яах вэ? Хоёул энд байгаа цагаан шиг магаар нэ. Юу чамтай марсаар хичээлээс хоцорлоо. Одоо юувээ? Явгүй юмс зориулт хийдэг юм. Хоёул хичээлээс хоцорлоо гэдэг үгсээ харин яг зөв шүү. За урд нь явъя. Замын хөдөлгөөнд оролцож байгаа явган зорчигчдийн хамгийн аюултай үйлдэл бол зам хөндлөн гарах явдал юм. Иймээс хүүхдүүд та нар зам хөндлөн гарахтаа онцгой анхаарал болгоомжтой байх шаардлагатай бөгөөд болж өгвөл насанд хүрсэн хүнээс тусламж авах нь зүйтэй. Явган зорчигч тээврийн хэрэгслүүдийн хөдөлгөөн ихтэй гудамж замуудад хүмүүсийг аюулгүйгээр зам хөндлөн гарахад зориулсан явган хүний гарц буюу гарам байгуулсан байдаг юм. Эдгээрийг зам хөндлөн гарахад зориулсан элементүүд гэв. Явган хүний гарц руу ойртон ирсэн жолооч тээврийн хэрэгслийнхээ хурдыг хасч гарцаар гарч яваа хүмүүст зам тавьж өгөх үүрэгтэй байдаг учраас хүүхдүүд танаар зам хөндлөн гарахтаа ямагт гарцыг ашиглаж байх нь зүйтэй. Сайн байцгаана уу хүүхдүүд ээ? Сайн! Хүүхдүүд ээ, өнөөдөр хичээл дээр бид нар замын хөдөлгөөний дүрмийн талаар ярилцах болно. Бид нар өдөр болгон сургууль руугаа явах, гэртээ харихтаа ямар нэгэн байдлаар замын хөдөлгөөнд оролцдог учраас дүрмийн мэдлэгтэй байж, замын хөдөлгөөнд зөв соёлтой болсон оролцож чаднаа. Багшаа, Бороо явган хүний улаан гэрлээр гарах гээд байх юм тэгж болохгүй ойлголоод өгч миний хувьд ерөөсөө сонсохгүй. За, багш нь тэгвэл наад улаан гэрэл ногоон гэрлийн талаар ярьж байгаа өнөөдөр. За тэгэхээр явган зорчигч бид нэр зам хөндлөн гарахтаа цагаан зураастай энэ тэмдэглэлтэй хэсгээр зам хөндлөн гарах ёстой. За энэ тэмдэглэлийг явган хүний зохицуулдаггүй гарц гэнэ. А зорчиг хэсгтээ энэ хөндлөнгийн явган хүний зохицуулдаг гарц гэнэ. Энэ нь болохоор улаан ногоон гэрэлтэй ахна шүү дээ, тийм ээ? За тэгэхээр зам хөндлөн гарахтаа бид нэр ногоон гэрэл асч авах юм бол зам хөндлөн гарах нь илүү аюулгүй байдаг байх нэ. Яг тэгвэл энэ үед машины өдөөс улаан гэрэл асаа зогсчихдаг ахна шүү дээ. Тэгэхээр Бороо улаан гэрэлээр явах нь ямар аюултай вэ гэдг нь эндээс харагдчихэв. Тэгэхээр машины өдөөс ямар гэрэл асч авах нь ногоон гэрэл асч авах нь, тийм ээ? Тэгэхээр машин явах ёстой үед нь
бороо улаан гэрлээд зам хөндлөн гарах нь аюултай байх нэ. А хэрвээ энэ цагаан зураас байхгүй бол яг үүний гарцын энэ тэмдэгтэй хэсгээ бас зам хөндлөн гарах нь илүү аюулгүй юм аа. Нааг